Тэр биш даваг улаан махнаас гарчээ гэсэн жиргээ өчигдөр оройжонго Твиттерт тренд боллоо. Уг нь бол яг ч махнаас гарч цагаан хоолнд орсон улс төрчдийн тухай жиргээ биш юм билээ л дээ чаас. Шогч мэдрэмжтэй Монгол ард түмэн маань урууч хандаггүй улс төрчдийг л ийхүү шоолж даапаасан хэрэг юм билээ. Тэр биш даваг улаанаар Монгол ардын уйсгалнамаас гарч Монгол ардын намд орж байгаа мэдээд ийхүү тэднийг шоолж даапаалах сэжүүрийг гаргаад ирж ер нь бол улсын хурал байхгүй бол үгсээ шалгаагүй болчихдог хүмүүсийг улаан махтай зүүрлэх нь юу ч биш юм. 26 жил улсын хурал өөрсдийнхөө төлөө сууцгаалаа. Сэтгэл нь цаддаггүй өрн зүлмөр яваад байдаг энэ хэсэг нөхөд бол одоо болмоор юм да. Монгол ардын хувьсгал намд шансгүй болоод ирэхээр ганц усрээд л бөөлцсөн эргээд өмхөд авах юм да. Эчин цэглэн гэж юм мөнгө байдгсан. Хөөхий тэр удалгаа хилдэг үнэн штэ. Айлын авгаатай хоног төөрүүлчихэд аваад ихнэр дээрээ ичингүүрэн очиж байгаа завхууд иршиг тэр хоёр маань буцаад явлаа. Тэр хоёрын зөв 2012 оны яг өдөрт энэ хоёр маань итгэл үнэмшлээрээ биш харин хоёр болцолтойч гэрээ хийж баймаа ч манай дамд ирж байлаа. Монгол ардын уйсгалт нам гэрээгээр хүлээсэн үүргээ 200% биелүүлж өөдтэй өмгтөө бүхнээ тэр хоёрт найртай өгч байсан гэж хэлвдээ. За нэг ийм л хүмүүс цааш үргэлжлүүлэн улсын хурал суухаар итхийг үд мэдэн бөөлцөө өмгөж долоосоор төхөндөө буцлаа. Улс төрөө гэж хүнийг ийм л арчаагүй ичнүүргүй болох юм даа чаас.